4 жилийн турш өргөдчихсэн иргэний дайны хөлд нэрвэгдсэний эцэст 1865 онд шинээр эмхлэгдэн байгуулагдсан үндэстний арай ядан нэгтгэж цаашид дэлхийд оршин тогтнохын төлөө амьтаа голтой тэмцэж байсан Америк нэгдсэн улсыг 50 жилийн дотор дэлхийн хэмжээний дайнд оролцох чадвартай их гүрэн болгоход энэ бүхний ард тус улсын толгой 5 эрх мэдэл аж хавьяа байсан юм. Тэдний хамгийн чухал эрхмүүдийн нэг бол Америкийн газрын тосны хамгийн анхны компани болох стандарт оёлыг үүсгэн байгуулагч монопол John Rockefeller юм. Тэрээр 97 наслахтаа 392 тэрбум долларыг өөртөө хурааж чадсан байна. Өөрөөр хэлбэл аль бие усны бүртгэлээр болоо хүн төрөлхтний түүхэнд хамгийн их хөрөнгийг хурааж чадсан ир. 5 монополуудын эрен үед Америк нэгдсэн улсад Henry Ford зэрэг шинэ бизнесмэнүүдэд зах зээлд гарч ирэх ямарч боломж байдаггүй байв. Учир нь бүх оюуны өмчөд тэдний мэдэлд байсан тул хэн нэгэн дураараа машин үйлдвэрлэхээр завдвал оюуны өмчөөрөө даатгалан олон сая доллар нэхэмжилдэг байсан юм. Чухам John Rockefeller-ийн эрийн үед бизнес ингэж явагддаг байлаа. Харин тэр өөрөө Америк нэгдсэн улсын шатхууны болон керосины хэрэглээний 90%-ийг дангаараа хангадаг байв. Гэвч тун удалгүй бизнесмэнэрийн өсөн нэмэгдэж буй эд хөрөнгө Америк нэгдсэн улс болон баруун Европоор тогтохгүй дэлхийн нийт газрын тосыг эзэмших гэсэн шунлыг Америк нэгдсэн улсын засгийн газар одоо л яг хязгаарлахгүй бол дийлхэ болно хэмээн айсан хэрэг. Ингээд 1906 онд түүнийг монополийн тухай хууль зөрчсөн хэмээн шүүхэд дуудсан байна. Шүүхээс түүнийг өрсөлдөгч хууль бус аргаар дарсан, шудраг ёсны зарчмыг зөрчсөн, хүний хязгааргүй хэрэгцээг хязгаарлагдмал нөөцөөр хангах буюу чөлөөт эдийн засгийн гол онолуудыг зөрчсөн хэмээн буруушаасан юм. Хариуд нь тэрээр шүүх хурал дээр өөрийн алдарт үгээ хэлсэн байдаг. Намайг анх энэ салбарт орж байхад бүх зүйл замбраагүй байсан. Энэ бүхнийг эхнээс нь би зангидж системд оруулсан. Америк нэгдсэн улсын хүн амын 30%-ийг ажлын байраар хангаж байхад хинч надад юу ч хэлээгүй. Энэ улсад олон зуун сая долларын татвар төлж улсаар нь тижэж байхад ч хинч надад юу ч хэлээгүй. Оргүй хоосноос үндэстнийг бүрдүүлж эзэнт улсыг эмхлэн байгуулж байхад би яагаад энд ингэ шүүгдэж байгаагаа ойлгохгүй байна хэмээн шүүгчд хандан хэлсэн байдаг. Түүний энэ үг шүүх танхимд байсан гишүүдийг төдийгүй нэгдсэн улсын бүхий л иргэдийг цочролд оруулсан байна. Гэвч шүүх хурал дуусах үед түүнийг шүүх гин буруутай гэж үзэн стандарт оёл компанийг 6 сарын дотор татан буулгах шийдвэр гарсан байна. Харин энэ шүүхийн шийдвэр нь Америк нэгдсэн улсын эдийн засгийг үндсээр нь өөрчилсөн юм. Нэг талдаа сайн зүйл болсон боловч нөгөө талдаа нуухыг нь авах гэж байгаад нүдийг нь сохлох гихчээр бодж өрнсөн байдаг. Сайн нь гэвэл уг шийдвэрээс л үүдэн Henry Ford, Alfred Sloan, Raymond Kroc зэрэг шинэ цаг үеийн бизнесмэнүүд хүч төрөн гарч эхэлсэн аж. Шинэ цагийн бизнесмэнүүд илүү чөлөөтэй сэтгэж байсан бөгөөд 19-р зууны сүүл үеийн механикжуулалт буюу аж үйлдвэрийн 2-р хувьсгалыг жинхэнэ утгаар нь хийсэн хүмүүс. Тэд бараа бүтээгдэхүүнүүдийг массад зориулсан олон тоогоор нь үйлдвэрлэж эхлэн орчин цагийн үйлдвэрийн үндэс суурийг тавьсан юм. Харин John Rockefeller-ийн хувьд шүүхийн шийдвэрийн дагуу өөрийн стандарт оёл компаниа 36 жижиг компани болгон хуваасан байдаг. Мөн мэдээж тэрээр компани тус бүрээсэн асар их хэмжээний хувьцаа эзэмшсэн хэвээр үлдсэн юм. Үнэн дээр бол Америк нэгдсэн улсын засгийн газар дээд шүүх түүний хөрөнгө эрх мэдлийг хязгаарлахыг хүссэн нь энэ юм. Оюуны өмчийг чөлөөтэй ашигладаг болсноор автомашины салбар хүчээр авч автомашин нь олон нийтийн өргөн хэрэглээ болтлоо хөгжсөн байна. Гэвч автомашин үйлдвэрлэж байгаа бүх бизнесмэнүүд John Rockefeller-ийн шатхууныг хэрэглэж Andrew Carnegie-ийн төмрөөр түүхий идэ хийж байв. Ингээд бодохоор монополууд тэр дундаа Rockefeller үргэлжлүүлэн мөнгө олсоор байсан юм. Үүнтэй зэрэгцээд шинээр чөлөөт зах зээлд хөл тавьсан Rockefeller-ийн 36 жижиг компаниуд өнөөдөр бараг бүгд шахуу үндэстэн дамсан корпорациуд болтлоо хөгжсөн байна. Тухайлбал бид бүхний сайн мэдэх моторын тосны Exxon Mobil, Unilever, дэлхийн эрчим хүчний хамгийн том компаниуд болох Crescent Petroleum and Pipelines, ConocoPhillips, мөн байгалийнхын Chevron, Texaco зэрэг компаниудаас дурдж болно. Жухамдаа бол шүүхийн шийдвэрийн цэрэг тал нь энэ юм. Тэд монополуудыг хязгаарлах бус харин ч бүх дэлхийг эдийн засгаар эзлэн захирах стратегийн чухал салбарт ноёрхлоо тогтоох гарцыг нь нээж өгсөн хэрэг. Ийхүү Rockefeller-ийн гэр бүл шинээр глобалчлагдаж буй 20-р зуунд эд хөрөнгөө хэд нуглан аривжуулах боломжийг бүрдүүлсэн байна. Гэвч 1913 оны 3-р сарын 31-ний өдөр хөгшин монополуудын хувьд ертөнцийг харах үндэсгийг нь өөрчилсөн үйл явдал боллоо. Нэгэн цагт дайсан болж өрсөлдөж явсан өрсөлдөгч болох Америк нэгдсэн улсын банк санхүүгийн тогтолцоог үндэслэгч JP Morgan 1913 оны 3-р сарын 31-ний өдөр таалал төгслөө. Түүнийг нас бардаг өдөр Америк нэгдсэн улсын хөрөнгийн бирж нэг өдрийн турш үйл ажиллагаагаа зогсоож хүндэтгэл үзүүлсэн юм. Уг нь зөвхөн нэгдсэн улсын ерөнхийлөгч албан үүргээ гүйцэтгэж байх үедээ нас барвал ингэж хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай аж. JP Morgan Америк нэгдсэн улсын хувьд ерөнхийлөгчтэй энэ зэрэгцгүйцэн нөлөө бүхий хүн байлаа. Түүний оршуулга дээр хэдий насаараа өрсөлдөгч дайсан явсан боловч хуучин монополууд бүгд хүндэтгэл үзүүлэн ирэв.
Хамгийн гол нь тэнд хуран цугларсан хөгшин монополууд нэг зүйлийг сайтар ойлгосон нь тэдэнд ч гэсэн цаг хугацаа хангалттай үлдээгүй гэдэг аимшигт үнэн байлаа. Энэ цагаас эхлэн монополууд эд хөрөнгөө хандивлах уралдаанд дүрсэлдсэн юм. Орчин цагийн Америкийг бүтээсэн хэдхэн монополуудаас хамгийн сүүлд амьд үлдснээр John Rockefeller энэ уралдаанд төрүүлсэн байна. Тэрээр 1937 онд буюу 97 наснда талд төгссөн юм. Америкийг бүтээгчээр амьдралын сүүлийн жилүүдэд нийт 97 тэрбум долларыг бүх төрлийн буйны ажилд хандивлсан байна. Мөн нас барахынхаа өмнө хойч үедээ 100 тэрбум долларын дөрмийн сантай сайн үйлсийн сан байгуулж өгсөн юм. Өнөөдөр ч энэ сан буйны ажлаа тасралтгүй хийсээр байна. Харин түүний 36 салаалсан компаниудаас John Rockefeller-ийн гэр бүл одоо хүртэл дийлэнх хувьцааг нь эзэмшдэг бөгөөд уг 36 компаниуд нь өнөөгийн дэлхийн ертөнцийн хөгжлийн чиг хандлагыг салбартаа тодорхойлж чадах хамгийн том корпорациуд болон хөгжсөн байна. Rockefeller-ийн гэр бүлийн 90 үе 300 дамжин дэлхийд ноёрхож байгаа үнэн бодит түүх бол энэ. Гэвч бонгодчуудын тэр бүр мэдээд байдаггүй Rockefeller-ийн дотоод ертөнцийн тухай бас дурдах хэрэгтэй. Хэрхэн түүний дотоод бодлыг мэдэж байна гэвэл ердөө л үйл хэрэг. Үйл хэрэг бол үзэл санааны гэрчим. Дэлхийн хамгийн баян эрхмүүдийн нэг болох тэрээр анхнаасаа нөхөн үржихүйг сахилгажуулах буюу төрөлтийг хязгаарлах далд хүсэлтэй нэгэн байлаа. John Rockefeller-ийн захиалгаар 1911-ээс 1940 онд ухаан муутай хүмүүс болон гэмт хэрэгтнүүдийг үргүй болгох туршилтыг нийгмийн эрүүл ахуйн товчоо хэмээх байгууллагаар дамжуулан хийж байсан юм. Бас стандарт ойл компани дэлхийн 2 дугаар дайны үед нацистуудтай нягт хамтран ажиллаж байсан нууц биш. Хувилдааны онол бүрч биш. Энэ бүхэн нэгэнт нууцын зэрэглээс хасагдсан мэдээлэл. Гол нь манай улсад энэ чиглэлээр судалдаг хүмүүсэд хангалттай байхгүйтэй холбоотой юм. Харин 1960 онд Rockefeller-ийн сан хүний өс жүржих чадварын эсрэг тарилах буюу вакцины судалгааг дэмжиж ийм эмүүд хэрэглэхийг ихэд цаашааж буй тухайгаан эзэн далангүй ярьж эхэлсэн байдаг. Энэ ухагтхууныг та сайн тогтоож аваарай. Хүний өс жүржих чадрын эсрэг тарилга. John Rockefeller-ийн 3 дахь үе болох 3 дугаар John Rockefeller эцэг өвгдөөсөн уламжлагдаж ирсэн хүслийг нь биелүүлэхийн тулд 1952 онд хувийн хүн амын зөвлөл хэмээх байгууллагыг байгуулж өнөөдөр дэлхийн 60 гаруй улсад үйл ажиллагаагаа явуулж байна. Эдгээр байгууллагууд нь төрөлтийг хянах болон дох судлалын чиглэлээр төлхөөтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа тухай өнгөцгөн мэдээг Julian Assange 2010 онд дэлхийн нийтэд дэлгэсэн юм. Мөн хүн амын зөвлөл хэмээх байгууллага нь Norplant зэрэг жирэмслэлтэд сэргийлэх урт хугацааны үйлчлэгээтэй эмүүд хэрэглэхийг хүлэн дэмждэг бөгөөд уг эмийг удаан хугацаагаар хэрэглүүл хүний үр тогтоох чадваргүй болгодог байна. Түүний бага насны хүсэл нь 100 мянган ам доллартай болж 100 наслах явдал байсан гэдэг. Нэрээр эхний хүслээ хэдэн мянга дахин давуулж биелүүлсэн бол хоёр дахь хүсэлдээ бараг л хүрсэн юм. Тэрээр хүмүүст хандан зоригтой хүрэх шантаршгүй чанар нь байгалийн хуулийг ч өөрчилж чадах хүчтэй байдаг хэмээн хэлэх дуртай нэгэн байжээ. Та бүхэн тэгээд манай сүгийг дэмжиж байвал миний бичсэн сэтгэл зүйн трейлер зохиолыг авч уншаарай гэж хэлмээр байна. Мөн уг сүгийг хэрэгтэй гэж үзвэл subscribe дарахаа мартаоцай.